Та бүхэн амар гэрээ. Би өнөөдөр амьдралгүй нуршаа яраага монгол хэл дээр үржлүүлд юм гэж шийдлээ. Нэг хүний хүсэл дээр энэ хүү бичлэгийг хийж байгаа. Би миний энэ YouTube-ийн сууг гадаадынхан чиглэсэн байдаг. Би тэгээд англи хэл дээр нэг тийм бичлэг хийсэн байгаа. Shaman Armor гэж, Бөөгийн хуйг гэж. Тэн дээр одоо шинэ сарын өмнөх л да. Нэг илэг нэгтэн Монгол хэлээр ярьж гисэн хүсэлтэй коммент үлдээсэн байгаа юм. Тэгээд баярлалаа. Би тэгээд жоохон нуршиж магадгүй янз бүрийн юмны талаар наад цаана орон гарын ярьж магадгүй. Монголчуудын одоо шин тийм иймэрхүү одоо YouTube-ийн бичлэгэд одоо шин хандлага хэтэрхий үгдгийн өндөр гэдэг юм уу, хатуу гэдэг юм уу? Нэг тиймэрхүү байна. Одоо жишээ би хүмүүс биендээ одоо жишээ дим урам мөхөөсөө илүү одоо жишээ биенийг шүүмжлэх доош нь хийхтэй тиймэрхүү сонирхолтой юм шиг байгаа юм. Тэгээ Монгол хүний ч одоо жишээ тийм хувийн хичээсэн занч үж маадгүй. За тэгээд та нар ингээд хувийн хичээсэн хогийн амт тэгээд одоо жишээ хэлчихээр ой чи яасан яадаг нь ош үуч гэдэг юм тий. Тэгжээж магадгүй. За ингээд нуршаад эхэлж байна. А юун дээр явлаа? А тий. А миний сууг гадаадынхан чиглэсэн байдаг шүү дээ. Ямар ч таамаг ихээр одоо шин гадныхан ирээд бидэнд одоо жишээн тэр итгэл биш ирлээ танилцуулдаг. Баргалд тулгадаг тий. Тэгээд нэг тийм зарим нэгэн дагаал одоо шин тэр дуу хоорон нь оролцоол тэгэл үгдгийн сүмийн одоо жишээ гişүүн нь болоо сүмийнхаа татварыг өгөөл тэгэл одоо тэр нэг зурагт хууцудаа тараагаал явдаг. Ингээ хараад ихна дунд хэрэгм насны эмэгтэй хүмүүс их идэвхтэй байна. Эмэгтэй хүмүүс угаасаа одоо жишээ өөрийн одоо жишээ овг аймаг илгэн садамж гэдэг юм уу эсвэл одоо өөрийн хил соёлдо үнэнч байх явдал нь хайрцангуу одоо их тиймдээ сул байдаг. Мэдээж мандхой цэцэн хатан гэж одоо шинэ бидний гал голомтыг хамгаалсан ч гэдэм юм тиймэрхүү эмэгтэй хүмүүс юу нэгэд байгаа л да. Игтээ эмэгтэй хүний ерөнхий одоо шинэ биологийн онцлогч гэдэг юм уу эсвэл одоо тэр генд нь байдгаас олддог ч юм уу нэг тийм аль хиний соёл хүчтэй вэ тэрийг одоо шинэ дагаад явчих гээд байдаг. Жишээ нь одоо шинэ Гитлерийн Герман, Франц улс ингээд эдлэнгууд, Франц хүүхнүүд тэр Герман офицеруудтай залгалдаал. Эсвэл Америкуудын Японуудыг эзлэхээр Япон хүүхнүүд одоо шинэ гэх юм Америк залуучуудтай залгалдаал гэдэг юм. Эсвэл нөгөө Японууд Солонгосыг эзлэхээр ч одоо Солонгос хүүхнүүд Япон хүмүүстэй залгалдаал гэдэг. Юу нэг тийм эмгтэн хүмүүс юу нэг тиймэрхүү. Тэгэхээр бидний энэ одоо шинэ монголчууд ингээд бахархаа тий. Ее Монгол Монгол гэл ингээд байгаа хэл соёл гэл ингээд байгаа юм зүйл болохоор юу нүд зүйс тий. Ихэнхийн нь одоо чинь эрэгтэй хүн үтээсэн байдаг. Дээрэс нь эрэгтэй хүн хамгаалж байдаг. Тэгэхээр би эрэгтэй хүн байна. Тэгэхээр намайг миний одоо шинэ нэр ус одоо эрэгтэй хүний одоо дамжиж ингэж явна гэсэн тийм их үү. Гэдэг үгтэй тий. Итгэл бишэрлэхэд хэцүү юм ер нь нэг бодит байдал reality тий бодит байдал байдаг. Тэгэхээр би эрэгтэй хүн ус юм. Эрэгтэй хүн одоо миний нэр усыг тий миний хүүхдүүд авч явах юм гэж ярьдаг. Эмэгтэй хүн болохоор мэдээж галын бурхан гал юм. Тэр гал одоо хин одоо жишээ их одоо шатаах юм өгсөн тий. Наваг их шаталаа та энэ хүн гэдэг шиг. Их юм өгсөн тэрэнд л одоо шин дагаад гүйж байдаг. За тий. Тэгэхээр энэ одоо шин гадны шашныг одоо шин ингээд хүүхдүүдтэй ингээд тараага тий. Эсвэл одоо шин бидэн зурд хуудсан ингээд өгөөд яваад байгаа энэ авгаан нэртэй яаж тэмцэх вэ? Хэцүү байна. Тэмцэх хэцүү байна тий. За тий. Ингээд нуршаад авахгүй. Би одоо чинь өөргөө их сайхан тийм хөвтэй төрсөн гэж боддог. 80 онд төрсөн. Тэгээд 90 онд залгаад одоо шинэ
гар утас гээд нэг юм том юм гарч ирээл ингээд жижиг юм болоо сүлдийн юм камертай боллоо ингээд ер нь юм хүмүүс сайхан тодхон биччихдэг юм байхын тэгээ энэ камерны тусламжтай би ингээд та бүхэнтэй холбогдоод ингээд өөрийнхөө санал бодлоо цаа танилцуулж байгаа гэх одоо бид хөвтэй юм азтай юм а гэж боддог. За тийм. Тэгэл бөөм өргөлийн одоо жишээ нь тэр хоёгны талаар ярмаар юм байна л да. А мэдээж энгийн л юм ярина. Яагадгүй л та нар одоо жишээ нь тийм бөөгийн хувцс гэхээр юу вэ гэдгийг ерөнхийдөө мэддэг. Гадныхан ингээд зураг мургын ингээд хараад ингээд тэгээд ер нь заримдаа хин нэг нь тайлбарлаж өгөхгүй бол жишээ нь ойлгодгүй ч юм болов уу гэж юу бас боддیں۔ Гэтэл гадныхан ер нь манайхнаас илүү бас юм хүмүүс нээлттэй ханддаг илүү тийм өм хүмүүс ойлгохтой сайн байх шиг байгаа юм. Тэгээ би саяхан одоо жишээ нэг цуслангийн газар байшин гэж харж яваад нэг ойн захад гэдэг юм уу нэг овооны хажууд одоо жишээ нь хоёрч бөөгийн хоёг одоо ингээд хайцсан байгааг оллоо. Хуучны итгэл бишэрлэр бол одоо жишээ тиймэрхүү бөөгийн идэл хэрэгсэл ингээд олох юм бол та тэрэнд одоо шинэ мөргөөд тэрийг одоо хүндлээд гэрте аваачаад одоо шинэ өөр юм болгоо гэдэг тахиж шүтээч гэдэг юм уу тийм нэгэнт одоо тийм зүйл ингээд олох юм бол одоо шинэ та бөө болох шинэ бөө болох та хувь зээтэй ч гэдэг юм уу юм байна аа ч гэдэг юм уу тэгэж одоо шинэ үздэг байгаа. Гэтэл би тэрийг одоо шинэ үгдэг юм ингээд аваагүй. Би тэрийг одоо шинэ буцаад овон дээр нь тавьсан. Яагдвал ээж хурж ирээ чи наадхан наад мох юмдаа битгий өөрөө одоо шинэ оо газарван хүн пат тэргээ тээ. Тэгэл ингээд бас авахд бас хэцүү байна тэрийг. Яагдвал одоо чи нэг хөйлөгч юм шиг. Худлаач юм шиг тээ. Одоо нэг гой эртний хийцтэй тойлтч гэдэг юм уу одоо шинэ тэр амтны нэг жижиг сажиг одоо шинэ дүрснүүд нь тоглоом шиг юмнууд нь одоо шинэ хүрлэр цутгцсан биш зүгээр нэг юм хятын хуунцарч гэдэг юм уу нэг тийм хүн тэрийг одоо жишээ оо яаж ингэж одоо шинэ аваад одоо ингэж оо би ингэж дахиж үтгийг их хэвдэ тий хэцүү юм тий тэгэхээр би ингэ бодсон гадных ингээд тэрийг одоо шинэ ингэж гаднаас нь ингэж үзэхээр Монголын бөөмөрөл гэж нэг тийм хөлих юм шиг тий хөлих юм шиг санагддаг бах өөрөөр хэлбэл энэ одоо шинэ шашиндаа тэгэж одоо шинэ гадных шиг одоо зүрх сэтгэлээ одоо шинэ дайчилдгүй одо бурхны хөшөө байлаа гэхэд чинь гипсэр хийцэн байх ч гэсэн гипсэр цаасаар хийцэн цаасан шуумж гэдэг юм эсвэл одоо шинэ гэдэг юм. За яг үүтэ мэдээж модоор сэлсэн бол сайн байна л да тий. Гэт чи ямар нэгэн одоо шинэ гуйлаа арч гэдэг юм уу хүрлэр цутгаад ингээд сайхан хийгээд аль болохоор одоо шинэ бодтой маш одоо шинэ нарийн хийцтэй дизайнтай тэгээд хийцэн бүтээсэн юм байдаггүй гэдээ дөөлж явахт л одоо шинэ гэдэг юм гэрийн тавчгатайгаа бүлж идэгч гэдэг юм уу эсвэл тэр өмссөн зүүсэн юм хүм нь ер нь нэг тийм одоо шин хийц муутай ч гэдэг юм уу тийм байх шиг байна. Тэгэхээр нэг проблем байна л да. Монгол хүн угаасаа нэг тийм хөлихтөө хөлихтөө өөрөөр хэлбэл одоо шин гэдэг юм энэ шаазан аяг одоо үнцөө бурхын юм аа гэхээр одоо би ингээл тавиад шүтээд явбал ер нь болно ч гэдэг юм уу бурхныг цаашин шуумлаар ингээ хийцэн байгаад энэ тэгэл болчихно уу ч гэдэг юм нэг тиймэрхүү. Тэр одоо чинь тийм одоо чинь төлөх байдал нь одоо бидэнд одоо чинь үтгэх юм тийм муу тий муу юу хийдэ нэг сайхан хөгжүүлж чадахгүй байгаа юм шиг санагддаг. Тэр одоо жишээ нэг имзэглүүлж тийм юу гэхэл тэр нэг бөөгийн одоо жишээ малгаан дээр тэр нэг юм буддын шашны суварг ингээд тавьсан байна л да. Тэгээ тэрийг ингээд харахад энэ одоо жишээ яахлаараа зураг тавьчихдгийг юм тэнийг юм бэ ч гэдэг юм уу эсвэл одоо бараг л одоо христийн жижигэн сүмийн одоо шинэ жижигэн макет байх юм бол тэрийг одоо жишээ малгаан дээр тавьсан тал адилхан шүү дээ. Тэгээд намайг энэ одоо шин онгод эсвэл тэр хүний сүнс надад одоо шин тэг зөөлсөн юм а тий намайг ингээд юм сувраг тавьчаар гэсэн юм а гэж одоо шин үнэхээр л гэж одоо хэлсэн юм болов уу гэмээр тий мэдээж одоо шин нэг ламын сүнс надад орж ирд юм а би тэгээ тэр ийм лам шиг хөвцөлт юм а энэ тэр гэсэн тиймэрхүү одоо шин юм ярьж болно л доо ягаадгүй бөөмөргөлд одоо хүн болгонд өөрийнхөө хуйгийг янз бүрээр одоо шин хийдэг.
зарим нь ивэртэй байдаг, зарим нь ивэргүй, зарим нь одоо чинь далавчтай, зарим нь далавчгүй байдаг тий. Их мэдтэй. Тэгэд одоо чинь юу гэдэг юм бүх юмыг өөр юмар ангаад чинь орлууч бас болно л доо чинь нөгөө нэг далавч хээ, далавч хээ нэг хар даавуугаар одоо чинь далавч хийчдэг. Тэгэхээр шууны үдийг хар даавуугаар орлууч болох гээд байгаа юм. Бөө мөргөл мандж ингээд энэ баахан том одоо чинь махчин шуунууд үзэгдэхээ байлаа. Тэднийг алж одоо чинь үдгийг үдийг авсан байх л та тий. Гэтэл чинь хар даавуугаар одоо чинь үд хийгээ зүүчих болно тийм үү? Гэтэл чинь гадныхын хар даавуугаар үд хийгээ зүүцнийг одоо чинь үдгийг ойлгохгүй байдаг ч юм уу тий. Яагаад юм хөлих юм бэ ч гэдэг юм. Тэгжээч магадгүй тий. Тэгэхээр бөөгийн хоёг гэхээр одоо чинь тухайн онгодынхын тийм тухайн одоо сүнсний үдгийн үүч зүүлдгийн тэрний дагуу л байх хэвээр. Тэгэхээр энэ болохоор одоо чинь нэг талаасаа бараг л уран бүтээлийн уралдаан шиг хин гой сайхан үнэхээр сүртэй тий. Хоёртой байна ч гэдэг юм уу тий. Тэгж болно. Тэгтээ ер нь нэг тийм хаа хамаагүй үгцэн амьдны арьс үс ингээ зүгөөд явах бол бас онцгүй байх гэж юу да бод тий. Мэдээж одоо жишээ нь хэрвээ малгааны талаар ярьж байгаа бол одоо жишээ нь эртний одоо жишээ нь баатрууд их ер нь Монгол гэлтгүй ер нь эртний грек, герман шиг үгдгийн хаас агуул одоо жишээ нэг юм морины дил сүйл одоо жишээ нь толгоон дээр авч явдаг байгаа. Тэгэхээр бүх хүн одоо жишээ нь малгааныхаа орон дээр юм баахан үс ингээд уулцсан ч байж болно шүү дээ тий. Бас одоо чинь бидний өмсдөг малгаан дээр нэг тийм асуудал байдаг. Яагаад гэвэл ингээд малгааны зах нь хар тий. Хар байх хэвээр уламжлалтай. Энийг ингээд тэр тайлбарлсан одоо шинэ тайлбар дээр болохоор ингээд сүмбэр уул юм, сүмбэр уулыг тойроод Монголыг тойрсон дайсан байгаа юм гэж. Тэгэхээр Монголыг тойрсон дайсан байна гэж билэгдэх нь ялн хэр амны билэгтэй юм бэ? Тэг хин хэр сайн билэгдэл вэ гэж асуумаар байди. Чингис хаан шиг цагаан захтай яагаад байж болтгүй юм тий? Яагаад энэ хар байх хэвтэй юм? Тэгэхээр тухайн хүн өөр юу гэж итгэж биширж байна? Юу гэж одоо чинь бодож сэтгэж байна? Тэрнийхээ давгуу одоо чинь бөөгийнхөө хуйг одоо хийж бүтээж болно гэж би хөвдөө боддог. Гэхдээ ингээд гэдэг нь гадны одоо чинь гэдэг нь илт гадны одоо шин шашин шүтлэгийн юмыг одоо чинь авчраад хуцсан дээр өлгөө дээвэл одоо чинь онцгүй. Гэхдээ яг үүтэ одоо чинь нэг христийн загалмай зүгээр явж ийлээ гэж үзье. Нэг христийн шашинтай байсан ч гэдэг юм уу эсвэл нэг европ хүүхэн одоо чинь гэдэг нь ирээд хүүхэн гинээс залууч хийж болоо шүү дээ. Ирээд одоо чинь бөөгөөс одоо чинь үүнтэй тусалцсан авсан байж болох юм. Тэгээд өмнө талгарснаа илэрхийлээд янз бүрийн жижиг сажиг юм хүм өгсөн байж болох юм. Тэгэхээр хэрвээ та бөөд ингээд одоо чинь ямар нэгэн хэрэгээр одоо чинь уулцсан бол ер нь төмөр идэл өг гэдэг бөгж байдаг ч юм уу, жижигэн амтны дүрс байдаг ч юм уу, сумны зэв байдаг ч юм уу, тэгээд баярлаа гэдэг тэр тухайн зүйл өгстөө. Тэгээд бөөн тэрийг аваад одоо чинь тэр баярлаа гэсэн зүйл шингэсэн тэр эдээр одоо чинь хуйгаа чимж өөрийгөө одоо өөрийнхөө хуйгны одоо чинь хамгаалах баахан баярлалаагаар тий хамгаалах тэр юу хамгаалалтаа сайжруулж байдаг гэж ярьдаг. Тий одоо чинь христийн шашин төгөөнд тусласан нөгөө хүн загалмаа өгсөн бол яг тэр загалмааг нь аваачаад хуйгн дээрээ зүүчих болно доо болохгүй ч юм байхгүй. Тэгээд мэдээж бас бодит байдалтай ойрхон байх хэрэгтэй. Монгол орнд ямар ан амьтан байдаг вүлээ, Монгол орнд матар байдаг вүлүү, анааш байдаг вүлүү, эсвэл арслан байдаг ч вүлүү тий. Монгол орнд баагуу байдаг бол баагуач гэдэг юм, буугуу байдаг бол буугуу, энэ бар мар байдаг бол барын тэр дүрсийг одоо шин дүрсэлж одоо шин хуйга чимж мэдээж болно. За тий өөрч одоо нэг хилээдэх юм байх хэв тий. Миний одоо энэ хийж байгаа юм бол юу хийх нэг амдиралгүй юм. Би мэдээж амдиралтай юм хийдэг. Ажиллаад мөнгө олох тий. Амдиралтай юм хэрэг одоо юу гэдэг юм. Мод тарихч хүртэл амдиралтай. Ер нь амдиралаар дэвшүүлж байгаа зүйл болгон амдиралтай байдаг. Гэтэл чинь хүн одоо шинэ заримдаа нэг амдиралгүй юм хийх хэрэгтэй байдаг. Амдиралгүй юмын тоонд одоо шинэ компьютер тоглоом ордог. Би компьютер тоглоомын дуртай. Би энэ орчин үеийн техник технологи их дуртай.
би одоо компьютерийн ертөнцид одоо юу гэдгийг нэг хааны туслах ч гэдэг юм уу, эсвэл өөрөө хаан болоод ч гэдэг юм уу, би тийм багийн чухал хүндэт гişүүн намайг ирэхийг тэдний хүлээдэг ч гэдэг юм уу, тийм байгаа. Би тэр ертөнцидөө одоо шим гэдгийг цол хэрэгмтэй нэгэн байдаг ч гэдэг. А харин бодит амьдрал дээр зүгээр л нэг тийм я тох тайшиж юм тийм тийм тийм. Тэгэхээр бүх хүн одоо чинь амьдралтай юм хийхээс гадна амьдралгүй юм хийнтэй, амьдралтай юм хийрч яадаг юм, бас нэг гар урлал хийдэг ч юм уу тий, тэрийгэ зарж бурлууч мөнгө олдог ч гэдэг юм. А амьдралгүй юм нь болохоор тэр бөөлөө тэр одоо чинь үтхий сүнс сүлдний ертөнцөөр аялах ч гэдэг юм. Тэндээсээ одоо чинь таашаал авах үе шин тий. Нэг тиймэрхүү юм хийдэг шүү дээ тий. Тэгэхээр миний энэ бичлэг бас нэг тийм амьдралгүй юм. Тэгтээ би энээс таашаал авдیں۔ Тэгээд та нар энэ доор ядаж нэг лайк дарчвал би бас таашаал авна да. За анхаарал тавьсанд баярлалаа. Өнөөдрийн үед нэг иймэрхүү байна.